narkoksja soltatavi. En bidwur statistiki towatro sodas nigim zuulii todruulgasan. En darachin oto 5 jild bolosrongu bolokh hudlbar bolosruuj baina lda. Gatte önögiin yak tövshin maan yamar himjend baina bolo. Bidbar bas chigej 20 jild oto en olon ulsiin jishig turkh gej 20 jild ajilsan lda. Тэгэхээр өнөөдөр нэгдүгürt статистикийн бүх төрлийн үзүүлэлт индексүүдийн талаар одоо хувьж үзвэл олон улсын тогтсон үзүүлэлт индексүүдээс одоо хэдэн хувь нь манай үндсэндээ нэвтрч хэд вэ? Хэдэн хувь нь нэвтрч амжаагүй байна? Хоёр дахь асуулт нь эдгээр үзүүлэлтийн аргачлалын талаас хэдийн хэмжээнд хэдэн хувьд нь одоо нэг болж чадсан олон улсын хэмжээний статистик аргачлалын хувьд. Олон улсын аргачлалаас зөрж байгаа одоо тэм үзүүлэлт хэдэн хувьтай байна вэ гэсэн ийм хоёр асуулт байна. За. Гэрүүлхүү. За чуулганы хуралдаанд энэ асуудлыг гэлцэхэд Мэндсайхан үндэсний статистикийн хорооны дарга, Гэрэлтод үндэсний статистикийн хорооны дэд дарга